юм асууж байгаа. За сайн байна уу? Сайн байна уу? За Шивээс Монгол хүчийллээ гэж харж ирсэн болоо. харлаг явах уу? Бид агд нь шүү дээ. Тий, за та сайн явчихсан. Сайн явчихлаа. Тий, манай өвсөд өөр ч юм тань шүү дээ. Тэгээд манай өвсөд нөгөө шивээс Монгол хүчийллээ ирсэн байна гэдэг харж ирсэн бохоггүй юу? Тэгээд нөгөө сошиалист тэгээд за очие доо нэг очиж бас нэг уулзъя даа гэж бодож ирсэн бохоггүй юу? Тий. За та хэд вэ сайн явчихсан аа? Сайн явчихлаа. Шивээс хийхгүй. Би ерөн шивээс хийе гэж бодож ирсэн. Цаг зав гаруул энэ одоо ирсэн байгаа юм чинь бас очиж бас уулзъя даа гэж бодож ирсэн бохоггүй юу? Ерөн хийлгэн гэж бодож байгаа. Тий. Завтай юу? Одоо нэг жоохон зав өгвөл захтай яг одоо зав гаргаж болно. Одоо юу? Тий. Болно тий. Зав гаргаж. Явах уу? За юу идэх вэ? Өөргөө сайхан хэлцээд. За намайг Батогт гэдэг. За Увс аймгийн Хариат тэгээд одоо хүмүүс нэг арагч догт гэдэг бас юм мэдчих бах тий. Одоо Увс аймагтай байна. Тэгээд утгагүй Улаанбаатар явахгүй л байж. Тий. За тэгвэл явж гоё шивээс болох уу? За тэгэх үү. Тэгвэл за тэгээ. За баярлалаа. Шивээс Монгол төвчин төлөө. Шивээс Монгол төвчин төлөө. Шалтгаан одоосаа тагаад шуулахгүй радуулаа ертөнц өвчөөгүй ертөнц тос үлэм чи шалтгаан үгүй бүгд тааруулан тэр ертөнцийн төлөө шивээс Монгол тэр ертөнцийн төлөө шивээс нэг хүч ми ертөнцийн тэр озын тэндэг шивээс Монгол. За ингээд шивээс Монгол хүчин төлөө багийн хамт олонд маш их баярлалаа. Тэгээд үнэхээр гоё шивээс хэлээ. За би бол брүд хэлсэн. За брүд бол тэгээд хурц цараатай, хурд хүчтэй, хатан зоригтой юм. Тэгээд үнэхээр одоо шивээс маань үнэхээр таалагдж байна. Би 10-аас 10 үеийн одоо өнгөө өмөр байна. Тэгэхээр одоо би бас сэтгэл бол үнэхээр одоо 100% сэтгэл хангамж бол үнэхээр гоё байна. Өвдөж ийн л доо мэдээж бас тий өвдөл төв юм гэж байхгүй шүү дээ. Тэгээд бас мэдээж шивээс бол тэгээд одоо хийлгсэн залуучууд хүртэл мэдж байгаа бах тий. Тэгээ дуртай юм хийлгэж байгаа учраас бас өвдөх яах вэ? Шивээсийг маань бас залуучууд маань өнгөө хийрүү гэсэн л тий. Тэгээ адилхан залуу хүмүүс тий тэр холоос ингээд зориод ирсэн юм чинь би бас 50% бас шилжүүлэе гэж бодож байгаа. Мэдээж хүний хөдөлмөрийг бас өнгөлөх хэвээр. Тийм учраас тий тэгээд 50% бас хий мэдээж хаа байсан тэр 1700 км-ийг зориод ирсэн тий. Энэ баг хамт олон бас залуустаа маш их баярлаа. Тэгээд хүний хөдөлмөрийг үнэлэх ёстой гэж одоо бодож байна. Тэгээд маш их баярлаа та бүхэндээ. Тэгээд шивээс Монголд өвчийн төлөө